Гишүүдтэй бүгдэнд нь энэ өдрийн мэнд төргий. Бид бас 92 оноос хойш батлагдсан үндсэн хууль анх удаага ерөнхий сайдад итгэл үзүүлэх тухай энэ үндсэн хуулийн заалтыг одоо хэрэгжүүлэх гэж анх удаага бид итгэл үзүүлэх тухай ярих гэж байна. За, нэгэнт одоо ерөнхий сайдын бас өөрийнх нь хэлж байгаа зүйл дээр сонгодог парламентын асуудлыг нэлээдгүй ярьж байгаа. Тэр ч утгаараа би бас энд сонгодог парламент гэдэг утгаараа бид ерөн энэ санал хураалт асуулга энэ төр бол нэлээд дэлгэрэнгүй нээлттэй ярих хэрэгтэй гэж бодож байгаа. Ерөн бидэнд одоо байгаа нэг чухал зүйл бол бид ард түмний төлөөлөл, ард түмний төлөөлөл бид ард түмдээ дөнгөө тавилах хэрэгтэй. Сонгогдсон тойргийнхаа иргэдтэй очиод уулзахдаа бид яаж саналаа өгсөн юм бэ гэдгээ ил тод ярьдаг ийм соёл сурмаар байгаа. Дандаа ордны хөшигний ард явдаг ийм улс төр хийдгээ болцгоё. Илэн далангуу хэн ямар гишүүн өөрийн ямар байр суурьтай байгаа гэдгээ ил тод ярьж сурдаг баймаар. Энэ бол улс төрийн нэг том соёл болох байхаа гэж бодож байна. За, тэр ч утгаараа би бас одоо зарим энэ ерөнхий сайдын ахалсан засгийн газартай холбоотой зарим зүйлийг бас шүүмжлэмээр зүйлүүд зөндөө байна. Тухайлах юм бол эрүүл мэндийн салбар өнөөдөр ямар байдалтай болчиход байна. Би ерөнхий сайдад бодлогын олон баримт бичгүүдийг бас танд хэлж ярьж шүүмжлэлтэй хандаж байсан. Шударга ёс тогтоох том үйлс нь эрүүл мэндийн салбарт лав тогтоогдоогүй. Авилгачныг авилгачнаар солих, эрүүл мэндийн салбарын сан хөмрөг хоосорсон, эмч эмнэлгийн ажилчид цалин хөлс нь хөрхөө болсон, квот тогтоодог, иргэд эмнэлэгтэр очиод эмчилгээ хийх боломжгүй болсон. Энэ бүхэн бол ерөөсөө л энэ тогтолцооны том алдаа байлаа. Одоо таны засгийн газарт байгаа шадар сайд хүртэл хэлж шít. Дамын наймчтаас салаагүй цагт эрүүл мэндийн салбар өөрөө эрүүл болохгүй гэж үгэлж шít. Энэ нөхцөл байдлыг арилгах гэж би өөрөө хүртэл одоо эмийн сонсголын ахалж ажиллаж эрүүл мэндийн салбарын өвчнийг онцлоод эмчлэх жорыг хилээд өгсөн шүү дээ. Тэгээ хэрэгжүүлсэн юм байхгүй. Одоо ингээд байж байгаа байдал, нөгөө баахан эмийн чанаргүй байдал, тэр битгий хэл түүхий түүхийг энэ хөлдөө шингэнийг хүртэл тусал хийчихсэн ийм байдалтай байж байгаа явдал бол энэ эрүүл мэндийн салбарт үнэхээр шударга ёс тогтсон уу гэдэгт эргэлзэхэд хүргэж байгаа. Тийм учраас бид ерөн бол одоо энэ салбарын ялангуяа эрүүл мэнд боловсролын салбарыг том мега төслүүд ярьж болно. Тэгэхдээ энэ том хоёр салбараа бид хайж яагач болохгүй. Эрүүл хүн байж ээж Монгол улс маань хөгжинэ. 25 оны төсөв ярьж байгаа зарим нэг албан тушаалтнууд эрүүл мэндийн салбарт дэмий хөрөнгө оруулалт хийж явах ерөн хэрэг байна уу гэдэг үг хэлж ирсэн шүү дээ. Таны кабинетэд ажиллаж байгаа зарим албан тушаалтнууд эрүүл хүн хөдөлмөр хийж ээж татвар бүрдүүлж Монгол улсын төсвийг бүрдүүлж байгаа шүү дээ. Хэв нэг эрүүл мэндийн салбарт оруулж байгаа хөрөнгө оруулалт нь хэдэн цемент байшинд оруулж байна. Өр өгөөжгүй байна гэд хэв нэг хэлээ сууж ирсэн. Энэ бол арай хитэрсэн дэндүү тийм зүйл ярьж ирснийг би зориуд сануулж хэлмээр санагч. Тийм учраас би бас өөрийнхөө сая хэлсэн үгэндээ сонгодог парламентыг бүрдүүлэх тал дээр их хурлын гишүүд манай энэ 126 гишүүд бол нэг тийм айж хичээд эмээгээд үзэл бодлоо хэлэхээс айгаад байгаа зүйл байхгүй гэж бодож байна. Шударга хэлэх улсууд зөндөө байгаа. Тийм учраас би бас одоо энэ сонгодог парламентын нэг үлгэрэл болоод санал хураалт нээлттэй байгаасаа би итгэл үзүүлэхгүй гэдгээ шууд хэлчихье.